Хуучин оноо үдэж, шинэ оноо угтахад бэлэн болж байна. За, тэгэхээр 2025 он чамд ямар те амжилт, ололт, ахиц дэвшил, ямар дурсамж бүтээгээд буцаж байгаа вэ? За, тэгэхээр 2025 он буюу могой жил маань одоо ингээд дуусж байна. Тэгэхээр могой яадаг вүлээ, мэдээж арьсаа гуйжуулдаг те, яг үүнтэй адилхан магадгүй чамд 2025 онд те одоо хэн нэгэнд чи гомдсон бол тэрхүү гомдлоо тавьж явуулаарай. За, мөн дээрээс нь те чамайг, чиний сэтгэлийг тавгүй тулж исэн бүх зүйлийг 25 онтойгоо хамт бүх онцгүй дурсамж, муухай сэтгэл хөдлөлүүд тэр болгоныгоо үлдээгээд шинэ ондоо аз жаргалтай амжилт бүтээлээ хүлээж авахд бэлэн шинэ оноо угтаарай. За, учир нь гэх юм бол одоо тий 2026 он маань бидэнд одоо маш гайхалтай тий хүн болгонд шинэ 9 жилийн мөчлөг эхэлж байгаа. За, тийм учраас шинэ оноо маш гайхамшигтай эхлүүлэх юм бол мэдээж өгдөг лээ, гараа сайн бол барай сайн гэдэг тий. Тийм учраас ирэх 9 жилийн мөчлөгтөө тавтай морил чамд амжилт, аз жаргал, эд баялаг, хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. Шинэ оноо сайхан угтаарай.